Сайн юм нөхөө. Хичээлд яваад ирсэн үү? Ээжийнх нь гоё дарсан варай. За гоё нэрс, хөвсгөлийн гоё нэрс. Ийм гоё нэрс аа, хөвсгөлийн нэрс. За мэдээж. За энэ бол жацарганы ориг шүүс. 100% жацарганы ориг шүүс ингээд машиндад гаргасан байгаа. За энэ бол лонгийн шүүс ч юм уу. Арай улаан багаз. За энд болохоор ингээд нэрсний вариант. Ээж жиээс нэрсний варианууд байлаа. Жацарганы шүүснээс илээ. Ийм өтгөн. Ямар аа? Гоё мэдтэй эсгэлэн. Эсгэлэн гашуун байна. Аха. За одоо тэгвэл би чам луунгаас хийж өгнө заяа. За. За он луунгаас хийж өгье заяа. Луун. Энэ луун шүү заяа. Луунгийн орог шүүс. Ямар амттай юм байна? Ямар амттай гэж үү? Мм. Чихэрлэг. Чихэрлэг юм байна уу? Луун шиг байна уу? Аха.